Улсын хурлын дарганы хуалтад өнөөдөр улсын хурлын гишүүн байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны дарга Баярсайхан хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл өргөн барьлаа. Хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль батлагдаж хүчин төгөлдөр болсноос хойш 20 жил болсон ч хуулийн хэрэгжил тангалтгүй аливаа хот тосгон бийдан хөгжих боломжгүй өөрийн онцлогт тохирсон дүрм журамгүй явсаар ирсэн байна. Иймд хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай гэж үзэн хуулийн төслийг олон улсын туршлагыг өөрийн орны онцлогт нийцүүлэн харилцааг зохицуулж байгаа хууль тогтоомжийг харьцуулан дүгнэж боловсруулжээ. Засаг захиргааны нэгж болж байгаа нийслэл дүүрэг хорооны зохицуулалт бол орхигдсон байдаг. Ийм учраас бол өнөөдөр нийслэл эрх зүйн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулахаар оруулсан байгаа. За энэ хуулиар бол цаашид бол нийслэл дүүргийн иргэд бол өөрсдийнхөө дүрмтэй болно. За дүрмтэй болсноор өөрсдийнхөө удирдлагыг сонгох, за мөн одоо төсвөө зарцуулах гихмэд одоо асар их ач холбогдолтой ийм хууль байгаа гэдэг хэлмээр байна. Хуулийн төсөл нь хот тосгон нь өөрийн дүрмтэй байх, дүрмийг оршин суугчид баталдаг болох. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж болох нийслэл дүүрэгдэх хотод улсын болон нийслэлийн зэрэглэл тогтоох нийслэл дүүрэгдэх хот тосгоны нийгэм эдийн засгийн хөгжлийн үндсэн чиглэл хөтөлбөрийг боловсруулах, батлуулах, захирагчийн бүрэн эрхийг нь хүлээн зөвшөөрөх, огцруулах, захирагч ажлаа тайлгнах гэсэн хоёр зүйлтэй гэж хууль санаачлагч танилцуулсан. Энэ хууль батлагдсанаар хот тосгоны оршин суугчид өөрийн дүрмээ боловсруулан баталж дагаж мөрдөх болно гэж төсөл санаачлагч үзэж байгаа юм.